Бага ангийн багшийг дэмжих төсөлд уралдаан 2 дугаар шатны 2 дугаар даалгавар. Сайн байцгаана уу, 5 дугаар ангийн математик биетийн шинж чанар дэлгэц хичээлээр сургалтын хэрэглэгдэхүүн бэлтгэлээ. Хичээлийн агуулга. Суралцахуйн зорилт 5 юм 3 юм призм, пирамидыг таних, дэлгээсээр бүтээл хийх. Агуулгын залгамж холбоо. Суралцахуйн үр дүнгийн шалгуур. Хичээл хоорондын интеграц. Сургалтын хэрэглэгдэхүүн. Ингээд хууц энэ арай хууц нь ингээд гүйж шүү дээ. Тэр. Багш, нөгөө QR гаргаж одоо төлөвлөсөн уншина. QR код. Ингээд хууц энэ арай хууц нь ингээд гүйж шүү дээ. Тэр. Багш, нөгөө Туршиж хэрэгжүүлсэн байдал. Гарах үр дүн. Ашигласан материал цахим холбоос. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа.